Цэндээ маань уучлалт гуйгаад ерөнхийдөө өөрсдөө урд нь өөрөө ийм алдаа гаргаж ирсэн, тэрийг бас уучлалт гуйсан. Яг хуу мэргэжлийн бокст өөрөө 15 тулаанаас доошоо тоглосон тамирчин яг хуу ийм олимп дэлхийн аваргад оролцох тийм эрх бол байдаг. Тэгэхээр яг хуу энэ чинь би бол ганцаараа шийдэхгүй, удирдах зөвлөлөө хуралдуулж Цэндийн ийм хүсэлт ингээд өргөдөл тий ингээд тавьсан байна. Энийг танилцуулж удирдах зөвлөлийнхаа хурлаар оруулж шийднэ. Яг хуу өөрөө хичээвэл Цэндбаатар тийм сайн тамирчин. Өөрөө бол мундаг. Өөрөө хамгийн гол нь маш сайн сахилга баттай байх хэвээр. Хаяа өөрөө манай ч сахилга бат алдчихаад байдаг. Тэгэхээр бол олимпод оролцвол медаль авах бүрэн боломжтой. Урд нь бол улсын аварга болсон тамирчин, нэг номерын тамирчин бол одоо бүх тэмцээн уралдаанд одоо нэг номероор ингээ явах эрх нээлттэй байдаг гэсэн. Одоо бол тэрийг бол болиулаад хэн чадж байгаа те хэн сайн тамирчин бэ? Одоо энэ нэг тэмцээнд яваад нэг тэмцээнд одоо нэгдүгээр нэг номерын тамирчин жоохон муу тоглоод ажиллагаа дутуу байх юм бол дараагийн тамирчин ингээд явуулах тий. Ер нь бол хамгийн сайныг л ер нь явуулна гэсэн зорилготой.